За өнөөдөр би танарт 10 жилийн өмнө сонсож байсан ч гэсэн бодлоос маань юроосо гардаггүй нэг илтгэлийн талаар ярьж өгөх болно. Илтгэл гэхээр ер нь уйдгартай сонсдгийг мэдэн л дээ. Гэхдээ өнөөдөр надад итгэ. За энэхүү илтгэлийг тавьж байгаа хүн нь Гари Юровски гэдэг амтны эрх хамгаалагч, тэмцэгч, илтгэгч ийм хүн байгаа. Циркийн гадаа үслэг эдлийн дэлгүүрийн гадаа гих мэтчлэн амтны эрхийн төлөө тэмцэл хийж байгаад 10 гаруй удаа баривчлагдаж байсан. 5 улсад зорчих эрхгүй болж байсан. 77 хоногийг саатуулах газарт амтны эрхийн төлөө өнгөрөөж байсан ийм хүн байгаа. Today we're going to talk about the world's forgotten victims, animals. Энэ илтгэлийг танарт яг л сонио уншиж байгаа юм шиг ярьж өгөх юм бол танарт нэг хүрэхгүй байх гэж бодоод яг л энэ илтгэлийг өөрөө тавьж байгаа мэтээр ярьж өгсөн нь дээр гэж бодлоо. За эхэлцгээе. Таны өнөөг хүртэл итгэж ирсэн тогтолцоонд чинь эргэлзээ төрүүлэх болно. Өнөөдөр үзүүлэх зүйлүүд багш болон сургуулийн чинь үзүүлээд байдаг зүйлүүд биш байх болно гэж хэлнэ. Би шашнаас чинь холдуулах гээгүй. Шашны алтан дүрмээр өөртөө ямар хандхыг хүснэ бусдад тэгэж ханд гэж заадаг. Тэр бусад гээд байгаа зүйлд чинь зөвхөн хүнч биш, амьтан ч хамаарна. Хүн төрлөختний түүхий явцад болчлын золиос нь зөвхөн хар арьстай хүмүүс, еврейчүүд, хүүхдүүд, эмэгтэйчүүд л байсаар ирсэн гэж үү? Үхэр дахиад заагаас гахаа. Тэдний талаар юу гэх вэ? Тэднийг болчлоогүй юм бол тэд нар яг ямар аа гэж? Ирэх чөлөөтэй байгаа гэж үү? Хүнлэг нядлага гэдэг зүйл үнэхээр байдаг гэж бодож байна уу? Нядлагын газар амьтдыг би болон сэтгэл зүгээр нь тамлан тарчлааж, мөчилж алхаас өөр тэнд яг юу болдог гэж бодож байна. Хэрвээ та хүнлэг нядлага гэдэг зүйл байдаг гэж боддог бол үүнтэй адилхан хүнлэг хүчрхийлэл гэдэг зүйл байдаг гэж боддог юм уу? Хүнлэгээр хүүхдээ хүчрхийлэх тийм зүйл байх уу? Жил бүр Америкт ямар ч өршөөлгүйгээр 10 тэрбум газрын амьтад 18 тэрбум далайн амьтдыг алдагч гэсэн энэ нь амьд үлдэх бас бие хамгаалахын төлөө бол биш. Тэгвэл ямар шалтгаанаар хүн төрлөختөнд тэднийг алсаар ирсэн бэ? Зүгээр л мах сүү бислэг өндөгний төлөө. Эдгээр зүйлсийг хэрэглэсээр ирсэн шалтгаан нь зуршил, уламжлал, тав тух, тэгээд амт. Амтад бидэнд хамаардгүй. Тэд нар идэл хэрэглэл биш. Өмч хөрөнгөч биш. Бас тэд нар амгүй тэнэг юу ч мэдэрдэггүй зүйлс биш. Амтад зоогчдын суртал хуалаг маш их хүчтэй байдаг. Хамгийн сүүлд хизээ мөөгний сурталчилгаа үзсэн бэ? Мөөг идэж хамтдаа цагийг зугаатай өнгөрүүлж байгаа сурталчилгаа юу нь үзсэн үү? Тэгвэл оронд нь яг юу гардаг вэ? Мах идэрэ, бислэг идэрэ, давхар бислэг, нэмэлт бислэг, сүү угаарэ, өндөг идэрэ. Та тэдэнд бүрэн мэхлэгдэж, хор тавтар эсвэл зүрхний эмчтэй уулзах хэрэгтэй болсон уу? Тэд таныг хөнөөж байна. Бас амьддыг ч гэсэн алж байна. Тэгээд тэд эцэст нь дэлхийгээ ч гэсэн хөнөөж байна. Миний зорилго бол амьдд болон хүн төрлөختний холбоосыг дахин холбох. Нийгмийн нөлөөллөөр далдлагдж, нууцлагдсан байсан зарим нэгэн мэдрэмж, сэтгэл хөдлөл, учир зүйг сэрэх болно. Яад би дахин холбох гэдэг үгийг ашиглаад байна вэ гэхээр та нар өмнө нэгэн цагт амьтны жинхэнэ нөхөр, амьтан хайрлагч, жинхэнэ амьтны эрхийг хамгаалагч хүн байсан. Энэ нь та нар хүүхэд насндаа. Бид нар хүүхэд байхдаа амьтдад маш их хайртай байдаг гэсэн. Амьтад биднийг инээлгэж, биднийг аз жаргалтай болгодог гэсэн. Бид ч гэсэн тэднийг жаргалтай болохын төлөө цаг үе бидэнд байсан. Тэднийг хэрцгэлээс хамгаалдаг гэсэн. Хин нэгэн биднийг жаахан байхад нүдэн дээр маань амьтан зоохыг харгал юм болвол бид нэр уйлж, оройлж, хашгир чарлдаг гэсэн. Яагаад гэвэл бид нар хүүхэд байхдаа зүвийг буруугаас нь салгаж юу буруу байгааг мэдэрдэг байсан. Хин нэгэн бидэнд тэднийг үл тоож март гэж хэлэх хүртэл бид яг л ийм байсан. Тэгвэл энэ бүх хугацаанд яг юу болчихсон хэрэг вэ? Амьтад бидний найзууд байсан байхад хэн бидэнд тэднийг зовоож үл тоомсорлож үзэн ятхыг заагаад өчгсөн юм бэ? Тэд чинь ямар ч гэмзэмгүй амьтад. Бас бидэнд ямар ч буруу зүйл хийгээгүй байгаад шүү дээ. Үзэн ядалт гэдэг бол төрмөл зүйл биш. Энэ бол тэр чигтээ нийгмээс сурч авсан зан чанар. Жишээ нь арьс өнг, хөвс, үндэс ухсаагаар нь ялгарлах гэх мэт. Эдгээрүүд бүгдээрээ нийгмээс сурч авсан зан чанар. Хүүхдүүд 3-4 настайдаа гадаа тоглож байх үедээ найзуудынхаа арьсны өнг, шашин шүтлэг эдгээрийг бүр тоочж үздэггүй. Та нар амьтдын байр сууринд өөрийгөө нэг тавьж үзээд амьтдын өнцгөөс асуудлыг нэг хараад үзээчээ гэж хүсмээр байна. Ингэхдээ хохирогчийн өнцгөөс харна гэдгээ мартуузай. Хэрвээ хохирогчийн байр сууринаас харахгүй юм болвол энэ бүх зүйлийг та зөвхөн өөрийнхөө байр сууринаас хараад л дуусна. Хохирогчийн өнцгөөс харч чадвал тэр өнцгөөс бүх зүйл тэсүр харагдана. За үүний дараа илтгэгч маань
Нядлагын газарт яг юу болдог талаар 4 минутын бичлэг хүмүүст үзүүлдэг. Гэхдээ YouTube-ээр хамаагүй цус нүчтэй зүйлс гаргаж болохгүй болохоор би тэр чигтэн танарт харуулж чадахгүй. Гэхдээ ямар ч юмсэн нэг учрыг нь олоо жоон жоон хэсгээр танарт харуулах байх. You feel the need to turn away or close your eyes during this video. You might want to ask yourself a question. If it's not good enough for my eyes, then why is it good enough for my stomach? Бургер, пицца, дахиад зардаг газрууд энэ бүгдийг зургатаар үзүүлдэг. Харин үүний оронд бидэнд амьтдын бүжиглж байгаа, дуулж байгаа, тоглож байгаа хүүхдийн кинонуудыг үзүүлдэг. Яг л амьтад аз жаргалтай байгаа гэсэн кодыг тархинд чинь суулгах гэж байгаа юм шиг. Санаа зовдөг зүйлсийг чинь мартуулаад, тархийг чинь угааж, програмчилж байгаа нь. Яг одоо яг энэ мөчид Америкийн хурдны замуудаар 5000 гаруй том ачааны машин явж байгаа. Эдгээр машинуудад айж мэгдсэн гим зэмгүү маш олон амьтад байгаа. Эдгээр машинууд хаашаа явж байгаа вэ гэхээр нядлагын газрыг чиглэн явж байгаа. Ачааны машинууд нядлагын газарт ирэх яг тэр мөчид амьтад зөнгөөрөө мэдрээд ачааны машинаас буухгүй хичээдэг. Тэд нар тэнэг биш. Өөрт нь юу хүлээж байгааг мэдж байгаа. Тэрийг нь ажилчид мэддэг болохоор ачааны машин дээр тог цохиулагчтай ирээд тэднийг өгөл рүү нь явахад хүчээр болох. Эсвэл барьж болохоор хэмжээний жижигхэн амьтдыг шууд барьж аваад машинаас шидчихдэг. Энэ бүх зовлон ердөө л хүн төрлөختний мах сүү өндөөний хэрэглэнээс эхэллээ. Америкт мах иддэг нэг хүн төрснөөсөө хөх хүртэл 3000 гаруй амьтдыг идэж хэрэглэдэг. Гэхдээ хүн төрлөختн бие физиологийн хувьд 100% ургамал идэжтэн гэдгийг та мэдвгүй. Хүний нарийн гидс их биесээ 7-13 дахин их хурдтай байдаг. Харин дэлхийн ертөнцид дээрх бүх өвсн тижээлтний нарийн гидс яг ийм хэмжээтэй байдаг. Харин жинхэнэ махан идэжтэн болох чон бар арслангуудын нарийн гидс нь их биесээ 3-6 дахин л их хурдтай байдаг. Махан идэжтэн амьтны нарийн гидс нь ягаад тийм богинохан байдаг вэ гэхээр ялзарч муудсан амьтны махыг биесээ түргэн гаргахын тулд махан идэжний хувьд хизээж холсрын хансан тос ханаагүй тосны хүчил гих мэд зүйлс судсыг нь бүглэх тохиолдол хизээж байхгүй. Хүн болон өвсн тижээлтнүүд арсны нүх сүвээрээ хөлсөө гадагшлуулж сэрүүцж байдаг. Бид нар нохой арслан шиг сэрүүцгийн тулд айхалж уухилдгүү. Хүн төрлөختн шүлсэндээ нүрс усыг шингээх энзайм гих бодисыг агуулдаг. Харин зөвхөн урмал идэжтэнд л ийм зүйл байдаг. Дэлгэрүүлээд хэлбэл хүн төрлөختн жимс ногоо гих мэдчлэн нүрс ус ихтэй зүйлсийг маш их хэмжээгээр идэхэд зориулагдсан бийтэй. Хүн төрлөختний шүдний бүтц нь бусад өвсн тижээлтнүүд ихтэй ч бас адилхан. Хүмүүс идэх үедээ хоол хүнсийг буталж зажилдаг. Хэрвээ та ямар нэгэн зүйлсийг идэхдээ буталж зажилж идчихэл байгаа бол та ургамал идэжтэн гэсэн үг. Харин махан идэжний хувьд зөвхөн уурж тастаад л зайлагдаг. Тэдэнд зажилж бутална гэсэн зүйл байхгүй. Хэрвээ хин нэг нь хүн төрлөختөн бол махан идэжтэн гэж бүрэн итгэж байгаа бол би чамд хоёр даалгавар өгье. Эхнийх нь модон дотроос хэрэм олоод. Тэгээд ямар ч хэрэгсэл байхгүй, бөө торч байхгүйгээр хэрмээ барьж аваад шууд амрууга хийгээд идэх хэрэгтэй. Идэхдээ юуг нь чалгаж болохгүй. Нүд, хамар, нуруу, сүүл, дотор эрэгтэн, цус, арьс үс гэдэл бүгдийг нь идэх ёстой. Биеийнх нь аль нэг хэсгийг нь сонгож идэлгүйгээр бас гал дээр болголгүйгээр идэх ёстой. Энэ бүгдийг бүх хүмүүс өдөр алган юуч болоогүй юм шиг яг ингэж идэж чадвал би хүн төрлөختөн бол махан идэжтэн гэдэгт бүр итгэе. За хоёр дахь тайлгаар. Хоёр настай хүүхэд олоод торон дотор хийгээд түүнтэй хамт зөвхөн хоёр зүйлийг хий. Нэг нь туулай, нөгөөх нь алим. Хэрвээ тэр хүүхэд туулайг нь идээд алимыг нь идэлгүйгээр тоглож байх юм бол над руу мэдэгдээр. Ийм зүйл угаасаа болохгүй. Яад гэвэл хүн төрлөختөнд махан идэжтний инстинкт зүүн совин байхгүй.
Бид нар анх төрөхдөө өвсөн идэштэн байсан. Гэвч бидний хүүхэд байхад мах, бислэг, сүү, өндөгний амтанд оруулж хүчээр идүүлдэг байсан. Одоо энэ нэлтгч маань маш чухал зүйлийг хэлдэг. Тийм болохоор та нар сайн сонсоорой. Хар ухаанаар тайлбарлах юм бол хүн төрлөختөн хөрсөн дээр ургасан бүхэл зүйлээс бүх шим тэжээлээ авч байхаар бүтээгдсэн. Хөрсөн дээр ургасан зүйл тэгээд хүн. Им шууд чиглэлтэй. Гэтэл хүн төрлөختөн амьтад эзэн болохоор бүх шим тэжээлээ би өөрт авч чадлаа гэж боддог. Гэхдээ бидний эзэн тэр амьтад өмнө нь ургамал өвс ногоо эзэн гэдгийг мартаж болохгүй. Ерөнхийдөө бол амьтад хөрсөн дээр ургасан зүйлийг эзнийхэн дараа л бид нар амьтдыг идээд хөрсөн дээр ургасан зүйлсийг бид нэр амьтдаас олж авч идэж гэнэ л гэсэн. За тэгэнгүүт илтгэгч маань бас ингэж хэлсэн. Хүмүүс амтан идээд амтны биед байсан өвс тэжээл урамлан нь ол ингээ хүний биед шим тэжээл болоо явчлаа. Тэгвэл амтных нь өөрийнх нь мах өвөх тос нь хайчдаг бай гэхээр тэр нь хүнд өвчин болж үлддэг. Ер нь ал хүн төрлөختөн өөрсдийнхөө авах ёстой шим тэжээлээ бусдын биеэр дамжуулж авч яана л гэсэн үг. За тэгээд өвчин хаанаас ирдэг гэж бодож байна? Цэцэгт байцаанаас уу? Эсвэл бууралцгын гүзээлцгнээс үү? Энэ үгээрээ яг хүн төрлөختөн авах ёстой зүйлсээ шууд л хөрснөөс авсан байсан бол хүн төрлөختөн ийм олон өвчнөөр шаналхгүйсэн л гэж хэлээд багшиг байналаа. За үүний дараа сүүний талаар нэг сонирхолтой зүйл хэлсэн. Үнэ туглаа өөртөөгөө ойрхон байлгахын тулд биесээ нэгэн бодисыг ялгаруулдаг гинэ. Тэр бодис нь хаана бий болдог вэ гэхээр сүүнд нь. Тэр бодис нь морфины нэгэн төрөл кесоморфин гэдэг нэртэй гэсэн. Ийм учраас хүн төрлөختөн бяслагт тийм ихээр дурлалгийнх нь шалтгаан гэсэн. Ерөнхийдөө бол их үнэ туглаа өөртөөгөө байлгахын тулд сүүндээ нэг дантуулагч нэг бодис бий болгоод байна шүү дээ. Тэр дантуулагч бодисыг нь хүмүүс сүүн бүтээгдэхүүндээ хэрэглээд байгаа болохоор бяслагт хүн төрлөختөн маш их дуртай байдгаа гэсэн. За илтгэл нь бол ер нь ингээд дуусчаа. Хэдүүлээ одоо дүгнээд нэг харцгаая л да. Энэ залуугийн хэлэх гээд байгаа хамгийн гол зүйл нь хүн болвол махан идэвхтэн бишээ. 100% өвсөн тэжээлтэн гэдгийг нотлох гэсэн. Сэтгэл зүйн хувьдш төр бие мах бодийн хувьдш төр. Сэтгэл зүйн хувьд гэдгээ бага насны үеэр тайлбарсан бас хүүхдэд туулаа алим өгөөл аль нэг нь идэх вэ гэдгээр аратны зүн совин хүн төрлөختөнд байхгүй гэдгээр тайлбарлсан. Харин бие мах бодийн хувьд гэвэл хүний нарингис болон шүдний бүтцийг нь харах юм бол махан идэвхтэн биш өвсөн тэжээлт нэгтэй хамаагүй ойрхон гэж хэлсэн. За дараад нь мал аж ахуй, фермийн цаана ямар аимшигтай төр төрх байдаг талаар харуулсан. Энэ бодит зүйлийг нуухын тулд бидний багаас нь хүүхлийн кино үзүүлж хүүхлийн кинон дээр амьтад аз жаргалтай байгаагаар харуулсаар ирсэн. За одоо танарт Америкийн нэгэн сүүний фермд юу болдог талаар бичлэг харуулад тэгээд энэ бичлэгээ дуусгацгаая.